Жүжигчин Батуш, жүжигчин Билгүн, жүжигчин Сүрд, жүжигчин Ариука. Шинэ production инжид Английн зохиолч Эрик Күнигийн инээдмийн жүжиг 3 шоу тоглолт өргөн барьсан билээ. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өрөөнд түмэн амгалангийн айлтгая. Ингээ манай шинэ үеийг сонгож ирсэн та бүхэндээ эрүүдийг аз жаргал сайн сайхан бүгдийг хүсэн өрөөе. Өнөөдрийн тоглолт 2 цаг 20 минут үргэлжлэнэ. Ингээ хамтдаа транс бүжигдъя. Бус бүжгэж болно шүү залуучуудаа. Биднээсийнхаа Гамба! 1 2 3 4 Мэрич бүгдээрээ транс бүжиглэе A B C D. Ирч хүчээр бүгдийг сэргэлээ бүгдэн нарийн том жижиггүй бүгдээрээ хөгжин баясгай дарга зэрэг мачин дараачин дан биднээ дойрогцгой. Цоох хинэ хүүжих хүнээс гардаг гарын шан энэ бүгдээ тахарын инэхийг ирхэж яваарай. Дуусан дуугмын түрээрээ түрээрээ дургах хайрын думбараа умбараа Ива тагруу хам бүхэн царийн ам. Сайхан тэмүүдэрээ энэ таныг тэмүүдэрээ баруун зүүн хоош урагшаа бүгд гараа даваарай. Түбэн дуусан дуумын дуумын сүрдэг нэмсэн тайзан тайзан түбэн дуусан дуумын дуумын сүрдэг нэмсэн тайзан тайзан. Баярлалаа. Та бүхэн тоглолтон тавтай сөз тухтай өдрөө шинэ үе. Тэгэхгүй яа тийм чи яа заяа. Энэ ихрүүдийн тэмцээнд 3 жил дараалж оролцож штий. Хоёлаа 3 жил дараалж хамгийн сүүлийн байранд орлоо штий. Харин тийм ээ. Хоёлаа арай л ичмээр юм. Нэг үгс идэж байгаа дээж авах хэлээд хөө. Гэхдээ юу гэж хэлэх юм бэ? Чи бодлоо хараа 66 ихэр ихэр оролцож байгаа юм заяа. 66 оны 66-д нь орд арай л ичмээр байгаа юм тий. Ой, нөгөө бацхан нөхдөд. Сайн. Яасан та нар дөнгөж сонссон уу? Энэ шиг нэг хамгийн сүүлийн байранд орсон хоёр шүү дээ. Бид хоёрт хоёр дугаар байранд орсон шүү дээ. Мэдсэн мэдсэн тэгээд баяр хүргэхгүй мө? Баяр хүргэе. Баярлаа. Үгүй хоёрыг хэн нэгч вэ? Би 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 би. Би их чинь ахгүй да. Би их чинь, би их чинь. Гэтэ худлаа яриад байгаа ч ээж намайг их чинь гэж хэлсэн шүү дээ. Чи дандаа яах гэж ингэж идэм бэ? Ингээд хоёлын ихэр үйж чинь айгу сонин шүү дээ чи. Оо, ямар хөөрхөн охтууд вэ? Хөө, ихэр охтод харсан чи ямар гоё юм бэ? Баярлалаа. Бүгдээрээ танилцчихгүй. Та хоёрыг хэн гэдэг вэ? Намайг Галсан шигаа гэдэг. Намайг Мөнгө шигаа. Яна нэр нь хүртэл ямар хөөрхөн юм бэ? Та хоёрыг хэн гэдэг вэ? Намайг Ижилцэг гэдэг. Ижилцэг. Намайг Бовд өрч гэдэг. Ээжээ. Яах юм бэ? Үгүй яагаачгүй яагаачгүй. Уучлаарай зүгээр та хоёр нэрээ хэлэхдээ дундаа жоохон паузтай хэлээд гоё сонсогдсон байх шүү. Тэгэхгүй бол огцон хэлэхээр зоччих шүү. За за за. Баяртай их чи. Баяртай. Баяртай охтуудаа. Яна. Ямар тэнэг нэртэй бэ? Бовд орж явах тийм. Оо ээж. Яа яасан бэ? За. За төрүүллээ шүү дээ бид хоёр. Тэр олон дотор чи одоо хөгшин гэхгүй хоёр ихэр зүгээр тэд дотор чи бүр байхгүй гоноогоор бүр төрүүлсэн бид хоёр. Гараа бэр яваад. Энэ алтан медаль. Алтан гэсэн шүү дээ. Энийг эвдэж эмэг бүгж хийнэ энийг. Яста за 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 за. За ээжтэй баярлалаа. Баярлалаа. Хэлэлгүй яа. Ингээд томоогоо ингэж нисээд байдаг юм аа яшгаа яшиг. Өө энэ нь ингээ гомдчихдаг юм аа нэр. Гомцоо гомцоо яшгаа. Үгүй яах тэгдэг юм бэ энэ Би ч одоо. зэрэг Үгүй яах вэ? За ээжтэй бас баяр хүргье. За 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 ястаа мадагнаас ээж. За одоо хуруулаа. жижгээгийнхаа гараас барьж яваад тахтай юу яшгаа яшиг. Гомцоо гомцоо адилхан ээж төрүүлээд ирчих. За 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 гараас барьж энэ төр. За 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 уучлаарай. За баяр хүргье ээжтэй. Ямар гоё. Томоодоо дөрөв зэжиг өгөөд одоо яадаг байна. Вэ энэ одоо яасан бэ? Гомцоо гомцоо яшиг. За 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 за. Үгүй яах чинь гэдэг юм бэ жижгээ чи. За за наа. За ээжтэй баяр хүргье. Оо за яг ингэ. Би хоёрын гол зогс би та хоёр миний Зэрэг үү? Аа тэгэхгүй бол нэг нь уйлна штэ. За жижгээгээ за тоглосон юм а тоглосон. Али болгоом охиноо ингэ зовоох вэ хоёулаа нэ. Тийм штэ. Айшгээл би минтэйгээ барьцалдаад хоёулаа ингэж яах. Өнөөдөр сайхан өдөр цэцэг чихэр жимсэн домсон өдөр байж өнөөдөр. Тэгэхгүй яах юм бэ? Аа бид хоёр нэрэ ерөөл мөрөөл магтаал цагтаал энэ төр гэж хэлсээ хэлсээ. Бүгдийг хэлээ. Хаач магтаалын төрөл төрүүлээ. Тэ. Ямар мундаг. Энэ ерөөл төрүүлээ. Тийм үү? Ёстой гоё. За за за. За харих уу? Үгүй ээж. Би таярт өнөөдөр гоё баяртай мэдээ хэлэх гэж байна. Юу вэ? Өнөөдөр би найз залуугаа гэртээ авчирна. Ээ бодоо бодоо миний Одоо бодоо гэж чи. Бодоо гэдэг чи юу гэж байгаа чи? Яагаад ч үл энэ нэг юм зүгээр тэгээд нэг эр хүний гарын шүүс болох гээд явах гээд байгаа чи. Би бол шүүс явсан хүн шүү би бол зүгээр. Болж чи зүгээр. Болж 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 болж. Томоо чиний үе өөр. Одооны энэ охтын маань үе өөр. За миний үе яасан? Миний үед яасан? Чулуун зэмсгийн үе юу? Адилхан л энэ үед байсан мэдүү чи. Болоорой чи зүгээр яагаад ч үл зүгээр. Болж болж болж. Үдээ чи. Айсгээл чулуудаад би наадах чи тэгээ хилдэг юм уу? Хэлдэг юм аа. Хей. За. 3 сарын өмнө танилцсан юм байна. За тэр нь яах вэ? Тийм ээ, тийм байхгүй юу? 1 сарын өмнө жочид буудал томж. За тэр нь яах вэ? Тэр нь яах вэ? Тэр нь. Өндөр цагаан залуу байна да. Өндөр цагаан. Тий, яг үнэ. Өндөр цагаанаар яах гээд байгаа юм? Өндөр цагаан, өндөр цагаан ингээл өндөр цагаанууд нь тэгээ дандаа улсын их хурл дарга цэрэг мэрэг болоод явж яадаг. Намхан борууд нь ууланд нинжа минжа болоо явж яадаг. Өндөр цагаанаар ер нь яадгийг ер нь. Өндөр цагаанууд дэмий дэмий дэмий. Хөрслөх хөөрхөн хөдөөний бор хүүтэй суу. Тэрэн дээр хамаагүй дээ. Томоо өндөр цагаан хэрэгтэй үедээ хэрэгтэй шүү. Юу нь хэрэгтэй байдаг? Чи өдөрийн скам дээр байгаа юмыг авч чадахгүй байгаа юм биш. Ингээд аваад. За намхан боруу төөрхөн бор сандал тавиад тэрийг чи авчихын зүгээр. Авхаа хөрөөл заа. Яшиг шиг би нүүр өгөхгүй шүү. Би лам нүүр өгөхгүй ундрмаа зүгээр. Яшиг би явдаа хороо хороо орчоод яваад очие. Би лам нэрээ нүүр өгөхгүй шүү. Зүгээр маяглаараа танаа. За миний охин. Томоо царайг нь хараад бүх содод ирэхэд тайг За болсон. тийм ээ, тий хоёул авчирна. За яа. Манай гэр таалагдчих гинэ үү? Ястай гоё. Хөөе. А, Ээж чи хэзээ ирэх юм бэ? ээж одоо удахгүй ирнэ, бараг ирж байгаа хаа. За тавга. Миний найз бие барьдгүй гоё чөлөөтэй байгаарай заа юу. Аа. Битгий За сандраарай. юу гэж сандарч яах юм бэ? Ямар айлд анх удаа хүргэн болоод орж ирж байгаа юм шүү дээ ямар. Урд нь би бас нэг айлд хүргэн болж ороод хадам ээжтэйгээ яриад үзсэн толгой шүү аа. Даач хадам ээжтэйгээ таартай байхгүй болоод салцсан болохоос Ой би өнөөдөр бурхан багшаас зөндөө их гуйсан. Бурхан минь ээ. Би энэ эмэгтэйд үнэхээр их хайртай. Би энэ хүүхнээс салмааргүй байна. Надад нэг сайхан хадам ээж даяаж өгөөч гэж зөндөө гуйсан. Бурхан багш миний хүсэлтийг лав биелүүлэх байхаа. Сонссон байхаа. Оо тавга. Нэр манай ээж айгүй олон ааштай шүү заа юу. Юу? Үгүй яах вэ? Чи тэгэл аян таруулаад байгаа байхгүй юу да. Арай гүйлгүй дээ. Нэрээ. Э бурхан минь. Арай цөөхөн ажтай хатам ээж явуулж өгөөч. Яа. Тийм а зүгээрээ тэгтээ гайгүй заа юу. За за би ямар ч байсан арга юм олохыг л бодно заа юу. Хүш хүш. Чи намайг ах гэртээ авчихсан яаж чадлаа? Яасан? Юу яасан гэж чи өөрөө хоёр ижилхэн том хар нохоо тижээдэг гэдгээ хэллэггүй намайг оруулсан мэт дээ. Тэгсэн чи яасан? Гэрлүү чи яваад орсон чи амар том хар нохоо гүгээд урдсан өрөөж ороод хаалгыг нагаад ёо исэн чи нөгөөх нь нэг өөдөө зогсчихсэн шүү дээ харсан. Чи тэгтээ амар сэргэлэн бас аргалаа байдтай. Харин тийм. Тэрвээ чамд урд нь хэлсэн бол чи одоо ингэж сайн тогтоохгүй шүү дээ. Аха. Хэлээгүй гинт оруулсан учраас одоо чи бол манад ороод амар хянамга. За нэг хар нохоор энд байна. Нөгөөх нь хаа байна вэ гэдэг Яг битгий явна үстэй. Яг би тэгдэг байхгүй юу орохоор. За За. за. За за за. За баярлалаа хөөе. Өнөөдөр чи одоо За сайн байна уу? Сайн байна уу та? Манай ээж. Нөгөө нэг яриад байсан хүү юу? Өндөр. Танд инцэг. За баярлалаа хүүхэ. Өнөөдөр тэтгэж жимс хоёр яг орсон өдөр болоод байна шүү. Тийм ээ. Ундраа минийхөө яагаад ингэ зогсоогоод байгаа юм бэ? Суулгаад цай зүү хийж өгөхгүй яасан юм? Зүгээр би түрүү орж ирээд цай уусан. Уусан юм уу? Тий, одоо бид тэр харин нэг баярт оролцохоор явах гээд яарад байгаа. Баяртаа? Тий. Ээжийг аваач. Ээжийг аваач. Юу гэж? Үгүй юу, энэ юу залуучуудын хоорондоо тэмдэглэдэг баяраа. Залуучуудын баяр юм уу? Тий, аюул бол хөгшин настай хүн очиод даралт нь ихсэн магадгүй. За, яадаг баяр юм минийхөө? Үгүй юу, нөгөө би бинийгээ айлгаж цочоогоо л байдаг. Сүнсний баяр гэж хийдэг юм аа. Оо, айлгана. Тий, би энэ нэг амар баг аваад ирсэн шүү. Ашгүй. Йоо, уг нь шүү айлгах чинь шүү дээ. Эдийн сэргээ сайн байдаг гэж ярьдэн шүү дээ. Тий. Жаахан аягаад өгчихөө. Яаж ийна үгүй? Тийм амар аа. Яаж ийна? Үгүй, танаас айгаал. Үгүй чи айхгүй байсан биш үү? Байж байгаа нэг айхтай харин бүдэг айддаг хөвгүү юу чи? Аа? Яа яа. Өгчтэй өгчтэй заа ээж нь яваад цэцгийг вар аваад ирээ минийхөө. За минийхөө гэртээ байгаа юм шиг таваараа байгаараа минийхөө. За баярлалаа. Бурхан минь ээ. Танд баярлалаа. Ёстой сайхан ажтай өгсөн байна. Би ямар ч байсан танай ээжтэй учраа одоо амьдарч болох юм байна. За за ашгүй дээ. За за за. Тэгвэл одоо та өөртөө учраа одоорой. Тэгнэ чамтай чамгүй одоо би өөртөө өгшин үний аргыг олно. За. Тэгээд чи энэ маань сайхан ажтай ээж байна. Намайг харин тааваараа бай гэсэн шүү дээ. За ямар ч байсан. Чөлөөт аргыг одоо байж хахад болох байгаа. Гү та тагура хаалгатай юм уу? Яаж амжваа та? Энэ нэг юм чи юу яриад байна вэ? Ёстой намайг айлгаж чадлаа шүү. Танд нэг оноо өглөө. Нэг оноо өглөө. Ада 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 ада. Энэ одоо өндөр цагаан дотроо мэдрэл муутай нь ороод ирсэн юм уу хайш энэ? Яагаад байгаа юм бэ энэ одоо? Би хэлээд өгсөн шүү дээ. Тийм ээ, тийм ээ гэж хэлээд баг. Цажаараа айда байда гэж явсан. Яагаад чи яасан бэлэггүй хөгд ба чи? Нас намтай хүнийг чочоогоод ха? Яаж байгаа чи? Та өөрөө ингэж цочиж айчвал Хин та түрүү би би битээ худлаа хэлээрэй би. Хэдэ би тэгсэн. Та түрүү өөрөө Юу та өөрөө түрүү ингэж өнөөдөр айлгалцнаа тэгвэл оюулаа мэдв. Яасыг настай хүн айд чамайг аа за гайгүй чамайг мэдв. Энэ охин хайчааваа энэ одоо хэнийг аваад ирсэн бэ гэр ордод. Хайшаа юм бэ энэ одоо. Саяхан зү. Ай! Ундраа минийхөө. Оо, гараад үсчихээ. Оо ээж болгоомжтой. Ай минийхөө болгоомжтой болгоомжтой манай боомтой бид үрээрээ. Ээж би боогод юм шаа тэг. За. За яа яа. Энэ чар ёстой одоо ажтай өгсөн үгүй юу аа? Нэг болохоор зөв зүгээр миний хүү миний хүү гэд. Яаж байна? Үчи чи яаж байна хүү минь хош аваад ирнэ. Яан вэ яан одоо тэр одоо баар дотроос энэ баарыг аваад ингээ хаглаа хайчдаг. Хин би яан вэ мо өвгний минь чандар байсан одоо сүм гараа явсан. Сүм гараа. Хой тембэр самбо. Тембэр самбо. Тембэ. Арара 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 одоо яан вэ? Чи яадаг хүүхэд бай чи чи. Би биш ээ. Юу би биш гэж. Чи сая бариа зогсож байсан биз дээ. Чи энэ гэр зүгээр байна гэж байхгүй мэдүү чи. Хүргэн болох гэж байгаа ухаантай юм бол аа? Ойлгож байна уу чи? Хөдөл. Хайлт орж ирсэн хөдлөө хөдөл гэж байна. Өөргөө юу чамайг. Хөдөл гэж байна би чамайг. Энийг угаа. Энэ миний толгойн альчир угаа. Энийг угаа. Энийг угаа. Угаа наадгаа чи. Аль юм юм хагалч юм бэлээ. Яан вэ? Дэмбэ ороорой дэмбэ яан. Яан вэ одоо тэнүүчлээд явсан. Угаа наадгаа чи толгойн альчир. Яан вэ? Яан би хагалаагүй шүү. Яан вэ? Яана. Дэмбэ дэмбэ. Аа! Би яаж ийна? Ис өдрөө юм угааны чи яасан Монголд алдсан юм бэ гэж. Гэхдээ та яагаад? Минийхөө энэ ундраа. Энэ хооч сав онгоод гараа энэ чи бүх юм халуун байж. Нөгөө энэ минийхөө суу суу суу. Ээж. Энэ минийхөө буцаад хайчаад. Яах яах зүгээр зэрэг. Хэрэггүй яах та. Үгүй яаж ийна та? Яах юм бэ? Яна. Үгүй та яаж вэ? Үгүй яах юм бэ? Үгүй би өөрөө өөрөө. Сэрүүцэн миний Үгүй та. Хүчим халуун байж. Үгүй зүгээрээ. Үгүй яах юм бэ? Яна. Ундраа яна. Үгүй би өөр усан дугаа чи ядаа. Үгүй наа чи таны толгойн жаачур. Миний ингээ сайхан булчингаа авч. За юу. Яна. Ээж нь дэлгүүр яваад ирье. За юу. Өнөөдөр хүүтэйгээ баяр тэмдэглэнэ. Яна. Ер нь надтай бүр хамаагүй байх гэдэг юм болов аа? Оо тэгвэл одоо ёстой өөрийнх нь хүслээр бүр хамаагүй байгаад өгөө. Чөлөөт цаах. Ер нь тэгэх гээд байх шиг байна надаа. Оо тэгвэл нэг хөрх бас төгсөн настай улсуудын бас нэг санаа намардаг тал байдаг шүү. Хой! Яаж байна? Булчингаа арчиж байна. Одоо миний толгойн альчуураар уу? Тийм ээ. Одоо миний булчингийн альчуур болсон. Чи яасан ариухан босч наанасаа чи. Яасан ариухан амтан бай чи. Хэн чамайг толгойн альчуур? За гайгүй. Та өөрөө л намайг За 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 за. Арч. За гайгүй би чамайг одоо дүүжлэнэ мэдв. Аа? За тоглосон юм аа. Тоглосон юм аа. Тэр юм байж. Ийшээ нэг зойр руу ордог юм уу? Зойр руу орж, зойр руу орё. Ой юу яа. Манах би орч, би орч. Чи чадахгүй, чи чадахгүй. Манах доошгоо 35 м гүн зойр. Шал тийм ээ тэгээд ч манай зойр сүнстэй. Айгуул чамааг өрөөл аавгаад авна шүү дээ. Намайг бол тань нь мэдв. Маа энэс болж би нэг тосын тэрхэн нэг наашин чаашин төхүүлье гэж бодож байна. За унаасаа тавил та хөөе. Чи чи яасан хайж барил та. Гү тавил та наасаа хөөш. Чи ямар хайшаа хүүхэд вэ? Энэ одоо юм ойлгохгүй өндөр цагаан ороод ирсэн юм уу? Гарн дээгүүр ингээ гүйлгээ явуулж болохгүй байх уу хүмүүн? Гарн дээгүүр гүйлэг. Ээ 35 м гүн шүү хүмүүн. За яна ундраа. Ээж яасан зорд орох ч юм уу? Ээж нь орж нэг тос зүгийн балын тэрхээ авчирд юм уу? Ингээ орчт юм уу? За явуул 50 50 50 50. Та болгоомжтой буугаарай. За за тэгээ тавиач хөө энэ ямар хаашаа аяархан буугаарай. За эсвэл цуг орох юм уу? Цуг орвол аавгаад ингэ штэ хүмүүн. За сайхан за тавиад тэгээ тавиад явуулаад бай хүмүүн. Та аяархан буугаарай. Яаралгүй буугаарай. За. Минийхөө. Нааш нааш. Нааш. Үгүй. Та чи цаагаараа хаалгатай юм уу? Ой минийхөө наа. Яна. Минийхөө наасаа тавиад нааш. Үгүй болохгүй. За ирэхгүй би ууралдаа шүү. Үгүй энэ цаана. Би ууралдаа шүү. Үгүй энд нэг юм байна. За минийхөө наасаа тавиад хүрээд ирээ. Зүгээр үү? За нааш нааш нааш. Ээж нь хүүд. Минийхөө нааш. Та гайгүй юу? Ээж нь хүүдээ юм. Үгүй. Та зүгээр үү? Би аав гэж тийм. Тэр доошоо та. Энэ хараа энэ та. Чи чи яаж вэ? Яна. Яна. Мөн хүүгээр арай их тогловоогүй юу? Харин тийм ээ. Чи л өөрөө тэгээд байсан шүү дээ. Хоёр нохоогоор айлгсан юм а. Та хоёр ихэр гэдгээ бити мэдэг дээрээ энэ төр гээл байсан. Би тэгээд хоёрыг ийм амар тоглоно гэж яаж мэдх юм? Яана вэ одоо? Томоо. Аа. Энэ чинь агнаасаад өөрөө сүнсний баяр инээ тэрээгээд л маяглаад байсан л зүгээр. Тийм шүү дээ. Хайд айлгалт юм айлгалт гэж байсан шүү дээ. Энэ одоо царайн цайгаад энэ нэг мөсөн сүнсний баярт явчих юм биш үсттэй. Гайгүй байгаа. Энэ одоо яаж бодохоороо орон сууцсан 35 м гүн зойр байдаг гэж бодвоо. Ёстой. Доор дөрвөн давхрын айл байгааг мэддгүү юм баг та. Ундраа. Айлга айлга айлга. За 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 юундаа ах хүмүүн. Миний ард байгаа чи миний сүнс шүү дээ. Дахиад айлга. Миний ард байгаа чинь миний сүнс шүү дээ. За тоглосон тоглосон тоглосон. Хүнд нэг хадам ээж байдаг бол чамд хоёр хадам ээж байгаа гэдгийг санаж яваарай хүмүүн. Ёстой. За тэгээ ганц охины минь гомдоох юм болов. Ардад нь асаалттай хоёр танк байгаа шүү. Хилээд юу хөө. Энүүтэй ер нь өнөөдөр чингөө сүнсний баяр хийнэ аюулаа мэднэ. Орой унтчихт нь хоёулаа цагаан говцтой орно одоо. Яв. Яа яа яа. Тонга намайг уучлаарай. Манай ээж чи хоёр ихэр байхгүй юу та? Хоёр ихрээ. Тийм ээ. Бурхан минь ээ. Та надад ямар өгөөмөр хандаа вэ? Ямар харамгүй дагнаа вэ? Ингэртэн ирхэж За. Моя семья.